Олон нийтийн газарт бие зүй бусаар авч явах зөрчил 14,104 бүртгэгджээ. Энэ нь өмнөх оны энэ үетэй харьцуулах юм бол 25.8% өссөн үзүүлэлттэй. За зөрчлийн 97.5% газар дээр нь шийтгэл оногдуулсан бол багахан хувийг хялбаршуулсан болон хэрэг бүртгэлийн журмаар шийдвэрлсэн байна. Зөрчилд холбогдогчдын 76.4% нь эрэгтэй байсан бол хамгийн өндөр хувь буюу 30.4%-ийг 36-аас 45 насныхан эзэлсэн байна. За зөрчлийн улмаас хүн хуулийн этгээд төрийн нийтийн ашиг сонирхолд нийтдээ 7.2 тэрбум төгрөгийн хохирол учраснаас 3.6 тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн төлөвлөд байна. Олон нийтийн газар бие зүү бусаар авч явах үйлдэл нь нийтийн дэг журам, соёл, ёс зүйг зөрчих зөрчил болтгоо. Ийм үйлдэлд торгуул, сануулга өгөх, зарим тохиолдолд насанд хүрэгчдийг хорих хуулийн зохицуулттай. За олон нийтийн газарт одоо зүү бусаар бие авч явах тай холбоотой асуудлыг бол зөрчлийн тухай хуулиар бол маш тодорхой хуульчилж өгсөн. Тэгэхээр зөрчлийн тухай хуулийн 5.1-р зүйлд бол яг энэ олон нийтийн газарт одоо бие зүү бусаар авч явах төрлийн одоо 3 төрлийн зөрчлийг бол одоо зохицуулж өгсөн байгаа. Тэгэхээр яг хуу олон нийтийн газар, за хавт зам, за орон сууцны орчмын газар, за мөн одоо гудамж талбайд одоо нус цэр тамхины ишээ аясан бол ингээд одоо иргэнд бол 10,000 төгрөгийн шийтгэл оногдуулах 7-оос 30 хоногийн хугацаагаар баримтлах шийтгэл оногдуулдаг. Тэгэхээр яг энэ чиглэлээр бас Хятадын байгууллагаас тодорхой хянах шалгалтыг зохион байгуулад одоо зөрчлийг илрүүлэх тусмаа одоо нөгөө энэ зөрчлөөс үржсэн сэргийлэх хор холбогдлын дагуу хариуцлага тооцох асуудал яригддаг учраас энэ жилийн үед бол бас хянах шалгалтыг төлөхөөр хэмжүүлж ажилласны түнд бол энэ төрлийн зөрчлийг илрүүлэх шийдвэрлэлд ихсэн гэж бас нэг харж үзэх шалтгаан бол байна. Бие авч явж байгаа байдлын хувьд болохоор нэг юм байдаг. Ер нь яг ямар гадны ямар ч одоо улс оронд тий одоо монголчууд тэр тусмаа очисон хойно яг тухайн орны соёлд нь яг ингэж хурц ажиллаж чаддаг, одоо амьдрч чаддаг, гарсаар хүртэл гарахтаа хүртэл чаддаг. Тэгсээр нэ Монголд хүрээд ирэхээр тэргээ чадхаа очиж ийн гэдэг чинь энэ бол бидний бас нэг анхаарлаа хандуулах маш энгийн нэг амьдрал дээр жишээ гохгүй. Тэргээ чадхаа очиж ийн гэдэг чинь энэ бол бидний бас нэг анхаарлаа хандуулах маш энгийн нэг амьдрал дээр жишээ гохгүй. Томчууд бол хүүхдийн тойл. Тэд томчуудаас суралцдаг. Гэвч тэдний суралцаж байгаа томчууд нь хүрээлэн байгаа орчноо хайрлахгүй, ёс бус үйлдэл гаргах зөрчил нэмэгдэж байгаа нь нийгэмд сөрөг нөлөө үзүүлж байна. Иймээс эерэг хандлагыг хүүхдүүдээс бус томчуудаас эхлэх хэрэгтэй хэллээ.